Хөгжим бол чөлөөт нислэг. Мөн бидний оюун ухаанд эрх чөлөөгөө гүн суулгаж өгдөг шидэт хүч юм. Хөгжим бол таашаал. Хөгжим бол хайр. Дурсамж, мэдрэмж. Рок, поп, хип-хоп, регги, контри, R&B, соул. Сонгодог хөгжим гэдэг. Энэ бүхэн яг тэн шиг, бас над шиг амьд юм. Яг энэхүү амьд мэдрэмжүүдийн бүтээгчдийг Creative Radio 100.9 Wake Up хөгжмийн нэвтрүүлгээр. Wake Up нэвтрүүлэг 14 дэх дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэг өнөөдрийн 14 дэх дугаарт маань MC Collection MB ирсэн байна. Тэгэд найздаа өрлөг хүлээгээд ирсэнд маш их баярлалаа. Тэгээ Wake Up 14 дэх дугаарын зочин болж байна. За ингээд ямар ч сууж оролцсооч өнгөрсөн телевизийн хамт олонд баярлалаа. Тэгээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тий. Яриага ойлоо MC Collection-оор эхлэе гэж бодож байна л доо. Тэгэхээр MC Collection хамтлагийн талаар ер нь дурсамжаасаа тэг анх ер нь хэдэн онд байгуулагдсан. Дээрээс нь яг MC Collection хамтлагийн бүрэлдэхүүнд анхнаас нь байсан юм уу, дундаас нь доорсон юм уу, тэр талаар бас яриач. За, манай хамтлаг маань бол 2007 онд ерөнхийдөө танилццгаагаад тэгээд 7 онд хамтлаг байгуулъя гэсэн яриа яригадаад. Тэгээд ер нь 7 оны сүүлээр хамтлаг байгуулах санаа манай хамтлагийн бүкэ буюу манай хамтлагийн ахлагч маань гаргаад. Тэгээд бид хэд маань бол 2008 онд ерөнхийдөө MC Collection гэдэг хамтлаг бол яг үүсгэн байгуулагдсан. Тэгээд ер нь бол хамгийн анхны бүрэлдэхүүн бол ердөө хойлохнаал байсан. Тэгээд манай бүкэ тэгээд бас MB миний хувьд байсан. Тэгээд 8 оноос хойш ер нь бол ер нь яг уран бүтээл яг хийж эхэлсэн гэж ойлгож байна тий. Тэгээд цомгийн хувьд 2 билүү 3 цомг гаргасан баха MC Collection-ы хувьд. За, хамтлагийн хувьд бол бид хэд 2008 онд хамтлагаа байгуулчаад тэгээд шууд цомгийн ажилд орж ирсэн. Шууд Сица Production гэдэг тухайн үед нэг production байсан. Шинэслэл хамтлагуудтай хамтарч ажилладаг. Кино клип хийдэг, бас дуу хөгжим хийдэг. Entertainment байсан. Тэгээд тэр entertainment дээр бидэд мэн шууд цомгийн ажилд ороод 2008 он цомгийн ажилд ороод 2009 оны эхээр ер нь анхны уран бүтээлээ шууд цацж эхэлчихсэн. Тэг. Анхны single цацсан single чи юу байсан? За, хамгийн анхны single бол Солон гэдэг нэртэй дуу байсан. Тэгээд Солонгийн араас ер нь бол анхдагч гэдэг утгаар яг эцсийн удаа гэдэг уран бүтээлийг цацж ирсэн. Эхний цомог, хоёр дахь цомог нь. За, эхний цомог маань бол яг тийм нь бол хилж амжиг өгс гэдэг цомог гэдэг 2009 онд гарч ирсэн. 2010 онд бол чамд хэлээ хэмээх цомогийг гаргаж ирсэн. Ер нь ойрхон гаргасан юм байна шүү дээ, тий. Тий, 10 оны сүүлээр гаргасан. Тэгээд 11 оны ер нь төгсөж хат гаргасан гэж хэлж байна. Тэгэхээр хоёр цомогтой манай хамтлаг ер нь бол тийм. Тэгээд гурав дахь цомог маань бол аль хэдийн бэлэн болцсон. Одоохонд бол яг одоо бол сонсогчийн гар дээр бол одоохонд бол яг хүрээгүй байгаа тийм. Оо, гурав дахь цомгийн ажил явагдаж байгаа юм уу тийм? Тэгээд ер нь гурав дахь цомгийн ажил явагдаад дууссан. Оо, бүр үү? Тийм, бүр. Тэгээд би чинь болохоор MC Collection-ыг хэсэг ингээд завсралчлаа л гэж бодсож нь ер нь бол хийгээд байгаа юм байна шүү дээ тийм. Тийм, яг уу манай хамтлаг маань бол 2014 он хүртэл ер нь бол итгэвчтэй уран бүтээл ер нь хийсэн. Тийм. Тэгээд хоёр цомгийн тайлан тоглолт болгоод тийм. Эхний цомгийн тайлан тоглолт бас болгоод тэгээд бид хэд маань бас EB Palace-ийн танхимд бас тоглолт хийчихсэн. 14 онд гэсэн үг л дээ. 14 оны 11 сард хийчихсэн. Тэгээд тэр тоглолт маань маш гоё амжилттай болоод тэгээд нэг хэсэг нэг манай хамтлагийнхаа маань нэг хуин дэгэжтэй тий аа сурхын гадагшаа сурхаар яваа тий ажиллах нь ажил мэргэжлийн ажлыг хийгээд тэгээ 14 оны сүүлээр ер нь 15 оны ихэр ер нь намжсан тий тэгээд тэрнээс хойш бол яг хамтлаг гэхээсээ илүү MC Collection MB гэдэг хүний хувьд бол өөрийнхөө single уран бүтээлүүдийг идэвхтэй цацаж эхэлсэн гэсэн үг тэгж ойлгож байна. Нэрний хувьд MC Collection тэр нэг MC-нүүдийн тэг бүрдэлтэй нэг crew бригад л гэж ойлгох гээд байгаа шүү дээ. Энэ нэр яаж анх бодож өгсөн бэ? Гэтэл над миний хувьд бол MC Collection гэдэг нэр тухайд айгүй сонин содон сонсогдож байсан бохоггүй юу? Тэ эн чинь яг нэг юм MC рэпүүдийн тэ нэг бүлэглэл шиг л сонсогдож байгаа шүү дээ. Хамтлаг гэхээсээ илүү тэгж одоо хүрсэн надад бол.
яг босод хамтлагуудыг бодвол арай өрмөц содон байгаа байх гэж боддог тийм. А энэ хүү нэрийн минь бол манай хамтлагийн бас манай ахлагч Пука маань өгчээсэн. Тийм яг зүүдэлт сэрсэн тийм. А нэрээ юу? Тийм нэрээ зүүдэлт сэрсэн гэдэг. Тэгээд эмсэг лөгшин гэдэг нэр юм зүүдлэгдлээ. Бид нэс амир руу тайсан дээр дуулж бүжиглээд байж байгаа юм гэдэг. Айгүй тийм бэлэг дэмбрэлтэй. Байсан учраас тийм бид хэд маань ярилцаад эмсэг лөгшин гэдэг нэрийг бас хамтлагтаа хайрсан юм аа. Цомгийн хоёр цомгийн нийлэт чинь нэг цом хідэн дуутай гарсан юм бэ? За анхны цомог маань хэлж амжаагүй үгс гэдэг нэртэйгээр нэг 16 трекс бүрдчихсэн. Бүгд тийм нийлээ. Бараг хоёр цом юм. Яг нөгөө интро аутро гэдэг байгаа шүү дээ, тий. Тэрийг асах юм бол нэг 14-өд уран бүтээлтэй. Тий. Анхны цомог бол 14 дуутай. Аа дараагийн цомог маань бол нэг 10-аад дуутай. Аа цомог гарч ирсэн. Энэ дэр яг одоо юу гэдэг MB-ийн хувьд яг энэ цомгийн дуунууд дээр нь одоо төлхүү ямар дуун дээр нь та яг голж ажиллаж эсвэл одоо яг санааг нь өгч ч юм уу те тэгж яг өөрийн тэгж ажилласан дуунууд нь хэд вэ ямар ямар дуу вэ тий энэ дээр ярих юм бол манай хамтлаг минь өөрсдөө бүгдээрээ гоё хамтаа суугаад санаа эдгээ ярилцаад те бүгд хөгжим ай бүх үгнийхээ те лайрикс бүх юмнийхээ продюсер ингээд цугтаа нээлж шийдэг учраас те олоолаа ер нь бөөнөрөө ер нь санаагаа эдгээ нийлүүлээд хамтлагийн бүх зүйлийг хийдэг. Тэгээ тэгж хэлж болно. Яг нь нэг жишээ нь одоо би өөрийнхөө өглөөний хэсгийг тий. А манай хамтлагийн хүмүүс бас өөрөөсөө өглөөний хэсгийг хийж бичдэг гэсэн үг тий. Тэргээр бас давуу талтай мэдээж бас дан ганцаараа бас ажил сууран бүтээлүүд бас байгаа байх. Дуунууд бол мэдээж нэг хамтлаг учраас яг бөөндөө сууж байгаа л угсрагдаал араараасаа гарч байгаа штэ тий. Тэгэхээр нилийн нэг ийм сонирхолтой нэг дуу мөв байдаг ш түүхэн гэх юм. Маш удаан нухуулсан ч юм уу те. Эсвэл маш хурдан гараад ирсэн ч юм уу. А нэг бол нэг юм нэг арай бусад дуунаасаа нэг жоохон энэ дуул нэг тэгж бүтчихэж билээ гэд. Тийм одоо онцлох дуу байдгүй. За ер нь айгүй удаан бүтсэн гэдэг уран бүтээл бол бид хэдийн хувьд бол маш баг. Баг. За айгүй хурдан бүтчихсэн. Харин хоёр цомгийг ойрхон тэгээ 14 10 таа гэхээр аах тэр их тэр одоо юу гэдгийг жинхэл нэг юм ид та мотор ажиллаж байгаа л үгүй юм. Яг нэг үнэ ирч хүчтэй залуучууд тий. Хамтлагийн төлөө бас шинэ гоо үнэтэй гаргахын тулд нойр хоол өөл ер нь бол тухайн үед бол ажиллаж байсан. Тий. Тухайн үед бол биднес бас залуу хүмүүс л байсан тий. Дөнгөж 19 20-тэй дөнгөж тий залуучууд л байсан. Тий. Тухайн үед бас тэгэл залуу насны тий. Аа гамг тий байшин тий. Тэргээр бас нэг уран бүтээл ингээд хүрх тусмаа улам их урам аваад тий. Тэгээд маш хурдан үйлдвэрлэжсэн дуунуудыг бол. Танаа эцсийн удаа чамааг сансан гэд хоёр дуун дээр би арай нэг жоохон онцолж ярмаар байгаа. Энэ хоёр дуу бол эцсийн удаа энэ төр бол яг гарсан даруудаа нилээн л ялангуяа одоо октоодын дуунд бол нэг айхтрал явсан штэ тий. Маа чамааг сансан чинь би буруу санааг бол логс хамтлагтай нийлж хийсэн дуу чинь мөн билүү? Аа тийм тийм. Тэгээ энэ бас их сонин хоршил болцсон шүү дээ. Чамаг сансан гэдэг дуу минь бол яг манай хөгжмийг бол манай логс хамтлагийнхан бичсэн. Тий. Аа үг аялгауг бол манай хамтлаг маань гаргасан. Тий. Аа ерөхийн хөгжмөө бол манай логсийнхан бичсэн байгаа. Энэ бол бас анх удаага бас нэг рок амьд хөгжмийн хамтлагтай тий. Харин тий. Хамтарсан гэдэг утгаараа бас арай тийм содон байсан. Тий. Эцсийн удаа дуу Эцсийн удаа гэдэг дуу бол яг хөө тэгээл мэдээж нөгөө нэг хайртай хосууд маань тэгээ эхний цомгийн хоёр дахь цацсан дуу болсон гэдэг хэлсэн шүү дээ. Тийм. Эцсийн удаа гэдэг дуу маань бол яг манай анхны нөгөө хэлж амж өгөхс тий. Аа тэр цомгийн маань уран бүтээл. Аа чамаг сансан гэдэг дуу бол одоо манай хамтлагийн одоо 3 дахь цомгийн уран бүтээлийн ер нь хамгийн эхний дуу гэж ойлгож болно. Тийм. 2017 он бол яг өөрийн чинь бас нэг гоё он байсан болов гэж би одоо хувьдаа бодож байгаа байхгүй. Яг тэр 2017 онд соёлын тэргүүний ажилтан гэдэг одоо цолыг тэмдгийг авсан шүү дээ, тийм ээ. Одоо ингэж дуудулж байгаа. Тэгэхээр тэр үеийнхэн мэдрэмжээс хуулцсан шүү дээ. Тийм гинтийн зүйл болсон байх гэж одоо бодоод байгаа байхгүй. Тэгэл одоо бид нар чи яг та соёлын тэргүүний ажилтан гэд тэрэн дээр л наанууд санаа баахан юм ярьдаг тий. Гэхдээ яг тэр үеийн мэдрэмж чи ямар байсан бэ? За тэр үеийн үеийн мэдрэмж бол мэдээ. Одоо бид нэг тийм рэпер MC нүүд байгаа шүү дээ. Шок шүү дээ. Харин тий. Бас нэг
юу гэж л хин тээ тайлбаржгүй тийм шок байсан л да. Тэгээд нөгөө нэг ерөөхдөө нөгөө Монголын сайтын холбооны бас зэрэгдэх артист дуучин бас. Оо тэгж явж байсан юм. Тэ ер нь тухайн үедээ би нэг сайттай хамтарч ажилладаг. Тэ тэдний бас артистик бас хамт хийдэг байсан. Тийм. Тэгээд ерөөхдөө хэвлэл мэдээллийн албаны одоо хэдэн жилийн ой тий шинэ жилийн баяр ёслол дээр би айдууга өрөх гэж татсан. Ер нь бол тий тэгээд хамтлагаар авцсан баха. Тий. Тэгсэн тий. А гоо гоо. Үгүй юу? Тий. А манай хамтлаг маань бол яг уу манай хамтлагийн хоёр гишүүн маань өмнө бол бас нэг урлаг соёлын үйл ажиллагаа яг уу надаас өмнө хийжсэн гэдэг утгаараа бас өмнө авсан байдаг тий. А миний хувьд бол 18 оны шинжлэр. Тий тэрхүү их юм бас цолыг бол авсан та маш баяртай явдаг тий. Бас нэг хипхоп уран бүтээл хийдэг хүний хувьд бас маш гайхамшигтай тий. Урам харилсан. Тий. Тэгээд хэвлэл мэдээллийн албаны олончлын ой дээр дуулах гад очсон чинь гээ юм тэх юм. Наасан дээрээ завсан тий. Тэр бас амар гоё мэтэр юм жисэн. Тий. Нэг түүхий юм асуух гэж тань л да. Энэ нь болохоор нууц байх тий маркетинг барьж исэн гэсэн юм сонссон хамтлагийн хувьд. Тий. Одоо эхэндээ дэр чинь нэг уг залуу хүмүүс чинь л хамгийн түрүүнд л одоо юу гэдгийг дүрсчүүлээл тий олон танихдгийг одоо мэдээж хүсэж байгаа шүү дээ. Тэгэхэд харин зөрүүлээд зөвхөн аавж байгаа л цацаал те дөрсчүүлэхгүй нэг хэсэг тийм нэг нууц байдлын маркетинг тэр ер нь санаа хаанаас инээс яаж гараад тэг хэдэн жил үргэлжилжсэн юм бэ? За энэ санаа маань яг нэг хамтлаг байгууллагад биднес чинь жилийн дотор цомог хичээ дуусгахад 100 дуусгаад тэгэд яг дууга цацах гад бодож исэн юм. Тэгэд за клипэн дээр өөрсдөө ингээ гарах уу яах уу ийх үг ярилцаад тэгсэн чинь тухайн үед нэг донч төвийн одоо манай төгөл төр гэдэг шиг тийм одоо бурхан болсон ах байгаа тийм мундаг ах тэр ах манай хамтлагийнхын бас манай хамтлагийн бас менежментийн баг гэж тухай бит байсан л да. Тэднээс бол хоорондоо ярилцаад ер нь та нар ингээд заавал ч царайгаа харуулах шаардлага байхгүй тийм ер нь бити харагд хэзээ ч бити харагддаг л тийм айгүй сүртэй сүртэй тийм маркетингийн зүйл яриад тийм тэгээ нэрэч бас сонирн байж магадгүй гэдэг утгаараа биднес ер нь ямар ч дуун дээр ер нь сайжсан бол гардгүйсэн. Ямар ч залуучууд байгаад байгаа юм мэдэгдэхгүй тийм. Мэдэгдэхгүй. А санаа бол төгөл төр ахаас гарсан санаа. Гарчсэн гэсэн. А тэгээд нэг жилийн турш бол тэгээд ерөнхийдөө. Тий, нэг жил бишээ. 2 3 жил багт хийж. Бүрөө тэгсэн. Оо. 2 3 жил тээж явсан шүү. Тэгээд бас хүмүүс үлдээ. За энэ одоо яг ард нь ямар хүмүүс байна гэдэг бас. Тиймэрхүү талууд аявих байсан л да. Тэндэсхэнө үзэгч сонсогч та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Wake up хөгжмийн нэвтрүүлэл та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Ямар ер нь ингээд дууны хувьд ямар сэдвтэй ч юм уу эсвэл одоо ямар хуу дуу хүмүүст илүү хүрээд байна да гэсэн зүйл ер нь ажиглагдчихсэн үү? За миний хувьд бол чихэн чимхтэй бас үнэн үгийг хэлсэн гоё хөгжмтэй гоё аялалгуутай уран бүтээл нэлээд олон залуучуудын массыг хамардсан болов гэж боддог. Тийм манай хамтлаг маань ч гэсэн заавалчгуудын амар харийг дуулаад байхгүй тий. Залуучуудын бас цагаан тий. Бас хайр сэтгэлийн бас уран бүтээлүүдийг илүү төлхөө хийдэг тийм хамтлаг. Яг нэг үнэн үгснээс би одоо анализм гээд дуугч бас онцолж асуумаар байна. Тэгэд энэ дууныхаа талаар бас мэдээлэл хөөч энэ дуу хизээ бүтсэн энэ дууны санаа яаж гарав тэгээд одоо тэр чинь бас нэг юм миний хувьд дотоод тэр нэг жоохон эмзэг сэдвтэй бухимдал ч юм уу тэг шүүмж юм явж гин удаа гэж бодсон тэгээд тэрнээс хойшоо бол ерөнхийдөө бас нэг хайр дурлалын тухай дуу тэ одоо бас яг юун дээр давхар асуухад юм эмзэглүүлж явдаг зүйл ч юм аа тэрнээсээ улбаалаад бас яг нэг иймэрхүү жанрын дуу одоо бодол байна уу тэ цаашдын ажил дээр. За анализм гэдэг дуу маань бол яг 2011 онд гарч ирсэн. Тий. Тухайн үед манай хамтлаг уран бүтээлээ хийж байсан. Аа миний хувьд бас өөрийнхөө бас сингл уран бүтээлээ хийж үзье гэдэг утгаараа. Бас өөрийнхөө тархин дотор бодож боловсруулж байсан бас бохимдж явдаг тий. Тэр өгөөдийг бас хэлхийг хүссэн учраас анализм гэдэг уран бүтээлийг гаргасан байдаг аа тий. Бас өөрөө бас нэг нэг тэнгэрээ тий тэнгэр хөх тэнгэрээ дээдлдэг тий өвд ээжсээ дээдлдэг тийм хүн ухраас бас тэр зүйлтэй бас холбоотойгоор бас илүү бас тийм нийгэмдээ хүчтэй үнэн үгийг хэлхийн тулд
тийм уран бүтээлийг гаргасан. Тий, 11 онд ер нь гаргаж ирсэн. Тий, одоо бол яг уу миний соло уран бүтээлд бол нийгмийн эмзэг асуудлыг хөндсөн уран бүтээлүүд бол ер нь их байдаг. Тий. Тийм учраас яг энэ дээр чинь би нөгөө Данкатай хамтсан согтуу үнэ чинь бас асуумаар байгаа байхгүй юу? Одоо тэгээд мэдээж тухайн үеийн залуучууд ч юм чинь одоо ирээдүйн залуучууд ч юм хааж байгаа архитект гэдэг ямар их хортой уршигтай зүйл вэ тий? Архинаас болж шүү хүний амьдрал дээшлдэг үү, доошлдэг үү тий? Гэдэг утгаар нь маш их амжилтанд хүрсэн хүн яагаад урууддаг вэ? Юунаас болж урууддаг вэ гэдэг утгыг тэр согтуун гэдэг дуу дээр нь үгнээр нь ер нь гаргасан байдэ. Тий. Тийм учраас энэ зүйлийг хэрглэж болохгүй шүү. Энийг хэрглэснээс биднес сайхан сүүгээ хэрглэе. Тий. Ариун цагаан сүү ууя гэдэг тийм далд санаатай дуу байсан. Одоо соло цомгийн хувьд ямар хөө шатанд юу болж байгаа вэ? За энэ жил соло цом гарна гэд ер нь аюух ажиллаж байгаа. Цомгийн бичлэг бол ерөнхийдөө шавтарсан. Тий. Тэгээд өмнөх хийж исэн соло уран бүтээл бас цоош нь хийж байгаа соло уран бүтээлүүдээ нэгтгээд тийм нэг гоё дабл CD ер нь гарах гэсэн бодолтой явж байгаа. Тий. Тэгээд тийм учраас өмнөх CD цоош нь CD хэр нэг хоёр цом гарах чи. Тий. Энэ жилдээ бас тий. Амжуулаад гарах чи. Тэрийг бас өмнөх бас сонсогчд маань бас шин дуу сонсож байгаа сонсогчд маань байгаа учраас аль хэдийн зөвлөлөд энийг бас цомог болго түүх болгоод үлдээх гэсэн бодолтой ажиллаж байгаа. Яг шинэ цомог шинэ дуу гэснээс ер нь шинэ дуу уран бүтээлийг гаргахад төлхүү одоо эмбигийн хувьд юун дээр нэг холбогдол одоо өгч байна. За ер нь цаг цагаараа байдгүй цахилт өгөхөөрөө байд гэх шиг тий. Одоо орчин үеийн хип хоп чиг хандлага маань бол арай жоох өөр болж тий. Хөгжим илүү гоё, дууралт маш гоё чаардаг болсон байна. Тийм учраас дууралт айгүй хүчтэй тий. Хөгжим дээрээ маш их анхаарч байгаа. Тий одоо жишээ нь трэпээс хгуулаад цоош нь хөгжмийн урлагуд маш их түлхүү гарч ирсэн байна. Тийм учраас бас адилхан цаг үеийн дахсан уран бүтээлүүдийг хийхийг илүү түлхүү ажиллаж байгаа гэсэн. Анхны яг соло дуу чинь ямар дуу юм бэ? Анализм уу? Миний хамгийн ер нь анхны соло дуу бол анализм. Тийм бах тий. Тийм тэгээд анализмын араас тэгээд усан болох гэж дуугарч ирсэн. Аа тий. Усан болгоныхаа талаар нэрээ. Тэрэн дээр чинь нэг нэрийг нь бодож болохгүй байжгаад нэг тохиолдолоос нэрийг нь бодож олоод өгцөө ингэж нэг юм эргэдэд идэв лөө гэв лөө. Тийм тийм. Яг нөө борооны тухай дуу бичигээд юм биччихсэн. Тэгээд тухайн үед нөгөө бороо аяга орж исэн л тоо. Аа. Тийм тэгээд дууга биччихээд одоо дууныхаа нэрийг яах вэ тийм. Ямар нэр өгөх вэ? За зөөлөн борооч, аатар борооч юм гээд. Янз янзын нэр бодож л байсан л тоо. Тэгэл манай эгч мэн бас гаднаас орж ирэл. Хөө өстө нэр усан болгон болтлоо орчлаа гээл тий. Тэгсэн чинь шууд най санаа орж ирч байгаа байхгүй. Нэр окей юм байна шүү дээ. Усан болгон гэдэг чинь бас монголчуудын бас нэг хэлэгдээд идэв тий. Бас нэг үг шүү дээ тий. Нөгөө холбоо үг зэрэгцээ үг гэдэг шиг тий. Бороо гэд бороо норой гэдэг шиг тий. Тэрийг нөгөө утгаар нь л усан болгон болчлоо ч юм уу тий. Тэр утгаар нь усан болгон гэж нэрлсэн. Тэгээд тэр нь ч бас гоё босон байх гэж боддог шүү дээ. Сүүлд UB фристайлаар орсон шүү дээ, тий. Тэн дээр шууд явсан юм эсвэл одоо чамд яг тийм эмигийн тухайд байдгийг юм уу? Яг тийм одоо юу гин цомогт орох гэж байгаа ч юм уу? Яг тэр бол нөгөө UB фристайл маань бол шууд битээ тавиад өөрийнхөө сайпер тий дотоод ертөнцийг шууд илэрхийлэх ёстой л доо. Тэгээ тэн дээр ч гэсэн би бас ер нь бодож төлөвлөж байсан гэхээсээ илүү тэр бодож төлөвлөж исэн зүйлээ тэн дээр илүү гоё гэдэг яг иймэрхүү хэрэгтэй байх гэж бодож исэн юм байлуу гаргац юм болоо гэж боддоо шүү дээ. Тий. Тэгэхээр одоо шууд явсан юм уу тий? Тий, ер нь бол шууд явсан л да. Ер нь за MC рэпер гэхээсээ илүү за MC рэпер дээр байсан ч болно. Ер нь уран бүтээлч хүн ямар одоо зан чанар, характер, хандлагатай байвал чамд илүү нааштай санагддаг вэ? За миний хувьд бол уран бүтээлч бол нэгдүгээрт бас хөдөлмөрч байх хэрэгтэй. Тэ? Хоёрдугаарт бас тууштай үнэн байх хэрэгтэй. Тэ? Бас төлөв даруй байх хэрэгтэй гэж боддог. Тэ мэдээж нийгэмдээ бас энэ чинь нөгөө тодорхой юм шигээр бас нөлөөлж байгаа шүү дээ. Тэ
тэр юмс залуучууд сонсож байгаа харж байгаа тий зөвдөл авирамтл чинь эсвэл хараал юу хэлээд яваад байна уу тий гэдэг утгаараа тийм учраас миний хувьд бол айгүй тийм зөв талаар явахыг бол илүү зүтдэг тийм даруун төлөв өөрөө ч гэсэн амьдрал дээр тийм хүн гэж ойлгодог шүү дээ ер нь бол яг уран бүтээл гаргаж байгаа хүний хувьд гэдэг нь яг тэр талаас нь за энэ зүйл дээр л нэг суралцчихвал тий надад хэрэгтэй байна да гэж одоо бодож байгаа зүйл. За илүү ихийг судалмаар байна. Тэ хийж үзээгүй сэдвүүдийг хүндэж хиймээр байна. Тэ. Илүү гоё хөдөлмөр байна аа. Гэж хэлж ойлгож байна. Нэг ийм сэдвүүдтэй дуу гэснээс нэр сэдвүүдийг одоо яаж сонгож гээ. За нэг энэ талын сэдв за эсвэл одоо энэ ч гэдэг юм уу тэ. Сэдв ингээл угаасаа яг зөндөлтөө тийм нийгэм дээр ингээ илт байх шүү дээ тэр болгоныг хараад хэлхийг хүсдэг а бас нэг өөр бас үжил санаа ер нь бодогдож байгаагүй зүйлийг ч юм ари өөр талаар бас хэлхийг болвол хүсэхгүй тийм учраас мэдээж бодит өнөөгийн амьдралын болсон бүтсэн бүтээгүй хайр сэтгэл болж бүтж байгаа амьдрал тийм амжилт ололт уналт гээл тийм жаргал зовлон гээл тий бүхэл имийг хамж уран бүтээлд тусахыг боддог. Зүудэл сэрсэн тий. Аа нэрээ юу? Тий нэрээ зүудэл сэрсэн гэдэг. Сайн байцгаана уу үзэгч. Сонсогч та бүхэн өнөөдөр мэдээ хүргэе. Бейкап хөгжмийн хэлбэрт та бүхэн хүргэж байгаа юм байна. Залуу насны аа гамуг зом аваад тий. Тэгээд маш хурдан хурдан өөлдөрчихсэн доонууд. Маш том амжилт. За баярлалаа. Найруулагч мэрэгчлэлтэй шүү дээ тийм мэрэгжил бол тэгэхээр яг энэ нөгөө мэрэгжлийн хандлага одоо чинь уран бүтээл дээр тусгалаа олж гинөө яг найруулагч талаас өөр дөрөө ч юм уу давхар ажилдаг ч юм уу тийм яг энэ хоёрын хоршил ер нь өөр дөрч юм тэр талын мэдрэмж бас тодорхой хэмжээг ер нөгөө номын ууш ногоот ихтэй гэдэг шиг тийм тэр талын мэдрэмж бол мэдээж бас байгаа л да тэрийг бас уран бүтээл дээр бас ашиглахыг хүсдэг. Тийм. Тэгэхдээ яг 100% бол би бол ашиглаж чадахгүй байгаа. Тийм. Тийм учраас илүү гоё өөрийгөө дайчилж тийм 100% гаргая гэсэн төлөвлөгөөтэй баг. Тийм. Мэдээж өөрөө найруулагч кино тийм тайз дэлгэцийн найруулагч мэрэгчлэлтэн чинь бас энийг уран бүтээл төр илүү гарах хэрэгтэй гэж би бол боддог. Тийм учраас одоо ер нь цаашдын уран бүтээлүүдээ илүү давуу талаа бас өөрийнхөө найруулагч мэрэгчлэлийг бас ашиглая гэсэн бодлууд бол байгаа. Дууныхаа одоо соло дуунуудынхаа ингээд одоо цомог бэлэн болох чинь гэж байна шүү дээ. Эргээд санахад нэг сонирхолтой асуулт нь ер нь өдрийн ч юм уу шөнийн аль цагаар нь төлхөө зөхөөцсөн байдаг. Одоо байдаг бай тээ. Одоо нэг хүн болгоны урлагийн онгод орно гэдэг шиг миний бол ийм л тээ. Оройл их зөх бичих дуртай байдаг та. Ер нь их их нь орой гарцсан. Тий, ер нь их их нь орой гарсан. Аха. Яг соло уран бүтээлүүдээс бас нилээ ийм юу гэдэг нь бас ажилгаа орсон ч юм уу нилийн ингэ шаналгасан оо дуу гэдгээ онцлох юм бол шинэ цогц байх гэж таа гэж дуу аа тий тэр дуун дээр бол юм нилийн их ажилласан тэн дээр бас нөгөө найруулагчийн зохиолчийн далд санааг бас илэрхийлэхийг хүссэн гэдэг утгаараа өгний бичил арай хондоо байгаа тий эргүүлээд ингэ сонсоход ч гэсэн ер нь бол яг гэж байгаа гэдэг дууны үг бол маш хондоо байдаг тийм учраас тэн дээр бол нилийн тулж ажилласан бүтээл байгаа. Нилийн бас удаан хугацаа. Тийм, нилийн ажилласан. Оюуны өмчийн талаар бас асуухгүй өнгөрч болохгүй юм л да. Одоо бүр яг ингээ яригдаад байна шүү дээ. Уран бүтээлч, бүтээл гаргагчдын одоо уулзалт гэж болсон. Ер нь оюуныхаа өмчийн тал дээр ямар хөө судалгаатай байна. Одоо тийм талын бас бодол нь тий. Судалгаа гэхээсээ илүү одоо бүх юм чинь одоо ингээ оюуны өмчөр ингээ баталгаажаад ингээ ирчлээ шүү дээ тий. Уран бүтээлч төрөл патентаа аваад оюуны өмчөд бүртгүүлээд явчихжээ. Яг уу тэгж байгаа ч гэсэн одоо сошиал бүх юм ил хөл байгаа учраас хин дуртай нь тэгэл даунлоад хийгээл татал авчихжээ шүү дээ тий. Тэгэхэр бас нөгөө манай сонсогчд нь бас арай хөгжөөгөө байгаа гэдэг утгатай л да. Ер нь бол тийм байгаа. Одоо хүсэн үсэг одоо тэр iTunes Sport-ий тий. Одоо тий cloud тэндээс хөгжмө худалдаад авч байгаа бас давуу талтай сонсогчд байна тий. А нэг бол зүгээр нэг дуртай үеийн P3 болгоод татчих байгаа сонсож байгаа сонсогчд байна тий. Энэ одоо тий хизээ яаж зэгцэрхийг бол бид бол таашгүй.
Тий, оюуны өмчийн хувьд байгаа ч гэсэн яг хуу давуу талтай сонсогчт маань бол уран бүтээл чинь хөндлөж ин л да. Хөдлөмөр нь хөндлөж ин, тий. Тэгж бас сонсоод явах юм бол маш гоё баха гэж боддог. Зөв сонсогч, соёлтой сонсогч тий. Гэж бодсон. Одоо жишээ нь уран бүтээлчдийн маань тэгэл бүх дуугийн клипийн тэгэл нэг DVD дээр хуулаад тий. Нэг хэсэг зах дээр ингээл 1000 төгрөг, 2000 төгрөг. Битүү зарчдаг шүү дээ, тий. Тий шүү дээ. Тий. Яг онцолж инспайр авдагч гэдэг юм уу те нэг ирчгүүч авдаг тийм оо рэпер гэвэл хэнийг онцолох вэ? Монголоч гадаадаас ч юм уу те. Миний хувьд бол илүү олдцгүй л уран бүтээл л төрхөс сонсох дуртай байдаг. Тийм 10 нас гэх юм бол те. Тэндээс их юм бол яг хөө Бонтакс гэдэг хамтлагтай гоо дуртай. Тийм бас мэдээж Эминем нэг гоо дуртай. Тийм тэднээс мотивацууд юм аа өвчтэй. Аа яг орчин үеий дагаад гэх юм бол би 69 гэдэг залуу рэпер байгаа шүү дээ. Тэрийг аягүй сонсох дуртай болсон. Тэр бол маш чадвартай рэпер тий. Маш хүчтэй гэдэг утгаараа тэндээс бас аягүй ирчүүч нэрддэг. Уран бүтээлээс гадна мэдээж нөө нэг өөр уран бүтээлч хүн тэр рэпер болохоор мэдээж тэдрээсээ одоо инспайр авч дээ шүү дээ. Өөр юу нь юу хөглөх вэ? Өөр одоо зүйлээс өөр тгээ сайхан уртын дуунаас тий хөглөгдөн ш. Уртын дуутай холж миксэс нэг дуу байдаг лөө. Юу нэг ардын энэ нөгөө одоо сүлүүд нь янз бүрийн зүйлийг янз бүрийн зүйлтэй холж хутгаж ингэж туршиж үзэж штэ тий. Тэр яг энэ тал дээр бас ямар хөв ажиллагаанууд хийгдэжээ. За яг энэ шин цомгон дээр нэг бас тийм нэг хөөмич хүнтэй тий төл хайлагч уран бүтээлчтэй хамтарсан нэг юм үндэсний юм аягтай юм хийж байгаа. Хийж юу нэ хэлж байгаа. Тийм тэрийг бас нэг туршицсан яваад байна шүү дээ. Тийм. Өмнө яг уу бид хэд мэ нөгөө нэг хамтлаг байхдаа бол жанцны оргоон аяг өөрөөс нь зөвшөөрлийг авч ашиглаад тийм шоуны дуу болгоод микс тейп гэх юм уу. Болдоо гэд нэг уран бүтээл хийсэн удаа байдیں۔ Тэр бол бүр хамгийн анхны цомог уран бүтээл байгаа. Бүтээгчдийг дэмжигч Blue Glove-ийн студио. Сүүлд одоо яг ямар дуун дээр ажиллаж байна? Сүүлд ямар уран бүтээл гарах вэ? За сүүлд гэх юм бол яг оны дараа штеп. За тиймээт энэ 2-3 сарын өмнө одоо манай нөгөө нэг тулаанч байгаа штеп. Монгол тулаанч байгаа даа штеп. Баярхуу Ганбаатар гээд бокс ч юм залуу байгаа. Тэгээ тэр мэн сая бас нэг солонгосын бас хамаг цомуудыг төгөөд аваад ирлээ л дээ Монгол. Тэр мундыг залуу бас дэмтсэний үчинд яг тэрнээс өмнө биднес галыг асаа гэдэг уран бүтээл тэр бокс ч залуутай хамтарч гаргасан. За тэгээ араас нь бол саяхан сарч болоо байна. Залуу дуучин бас рэпер R&B дуучин Ханкатай бас хайрыг бий гэдэг нэг цоошин гоё хайрын гоё хийсэн. Клип нь гарсан байсан тийм. Клип нь гарсан байгаа тийм. А одоо бол яг цацгаж байгаа уран бүтээл байна. Энэ бол Пьявди да гэдэг нэг уран бүтээл байгаа. Тийм арай өөр төсөлтэй. Пани тийм уран бүтээл утгагүй цацаг. Бас нэг жоохон хөвгөлтэй гээд тийм хөвгөлтэй. Наа ч гэхдээ айгүй сонин юу баха. Мэдрэмж өгөх бах тийм сонин зүйл гарч ирэх бах гэж. Хиний бас нэг тийм нэг бас нэг дуу гэдэг шүү дээ. Пи буя байлоо. На жижиг гэдэг нэг реги залуу гээ. Тэр бас тэгэл нэг сонир сонсогддог юм байлээ л дээ. Тийм. Ер нь хамтралтай дуу бол нэлээ их байгаа. Бага бага. Ер нь хамтрал хийхдээ яаж одоо мэдээж одоо тэр чинь нэг өөрөө за энэ хүнтэй бас нэг хамтрал хийж бол бас дайжгүй юм байна да тий. Тэгээ тухайн хүнийг яаж сонгож байна одоо? Мэдээж мэдрэмжээр л сонголт л доо. Яг тэр уран бүтээл дээр тайп нь нийцээ таарах учраас сонголт хийж байгаа. Яг миний хувьд бол илүү залуу хүмүүсийг дэмжих хүсдэг. Тийм учраас тэр хүмүүстэй хамтарч ажиллахад бас айхгүй таатай байдаг байхгүй. Тийм учраас энэ цонгон дээр ч гэсэн сонир сонир уран бүтээлчтэй хамтарсан. Харин нэлээн их хамтрал байгаа хаа. Бага бага. Тий, одоо энэ бит бол. Тэгээ ерөнхийдөө нэвтрүүлгийн маань бас хугацаа дуусчих шиг байна. Тэгэд төгсгөлд нь бол яг одоо энэ Монголын одоо нийгэмд жишээ нь MB-ийн зүгээс нэг зүйлийг гоё ингээд бүтээгээд бий болгочих яг юу оо бүтээж бий болгох вэ?
За би бол пикээс илүү бид те бид гой нийгмийн гой зүй хариуцлагатай байж улс орно маш гой хөгжүүлмээр байна те усттай ууг нэмэр оруулж гой хөгжил дэвшилт хамтдаа хөтөлмөр өн гэдэг утгаар бол өөрийнхөө уран бүтээлийн зүгээс чадах юу вэ те тэр болгоноороо тусалж бас дэмжиж бас улс орондоо бас жоохон ч гэсэн соёлын үрийг тарих гэсэн л зоригтой байна. За тэгээд энэ хүрээд өнөөдрийн Wake Up нэвтрүүлгийн маань 14 дахь дугаар өндөрлөж байна. Өнөөдрийн дугаарт MC Collection манд хоёр буюу MB ирж оролцлоод байгаа найздаа урилга өгөөд ирсэнд маш их баярлалаа. Цаашдынх нь бүх одоо зорж байгаа бодож байгаа зүйлд нь амжилтыг хүсье. Тэгээд ямар нэгэн жил бол давалт сомгтруу зүтгэж байгаа дайрж байгаа юм байна. Тэгээд уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Ирүүлэнхийг хүсье. За баярлалаа ингээ урилж оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд бүгдэнд нь өндөр амжилтыг хүсье. За 15 дахь дугаар хүртэл түр баяртай.